сайдын оруулж ирж байгаа эрүүгийн хэрэг хянан шилдэг тухай хуулинд оруулж буй нэмэлт өөрчлөлтүүд манай одоо хүний эрхийн үүднээс дэмжих ёстой юм концепц байгаа. Тийм учраас дэмжиж байна. За ер нь одоо хүний халдшгүй чөлөөтэй байх эрхийг гэдэг бол үндсэн хууль болон олон улсын хүний эрхийн пактуудаар баталгаажсан юм эрх байгаа. А тэгвэл одоо энэ сэжигтний баримтлал гэдэг үйл явц бол энэ халдшгүй чөлөөтэй байгаа эрхийг халдж байгаа хэрэг учраас ер нь улс орнууд энэ эрхцэн үндслийг бол маш нарийн гаргаж өгдөг. За тэгэхээр одоо үйлчилж байгаа эрүүгийн хэрэг хянажлах тухай хуулийн за 131-4 315 дугаар зүйлд бол энэ сэжигтник за ямар тохиолдолд одоо шүүхийн зөвшөөрөлтэй за ямар тохиолдолд шүүхийн зөвшөөрлөгүй барьлах тухай үндслийг зааж өгсөн байдаг. За тэгвэл манай одоо судлаачид экспертүүдийн үзэж байгаагаар бол тодорхой нөхцөлд энэ эрүүгийн хууль хянажлах тухай хуулийн энэ заалтууд бас субъектив байдлаар ашиглагдах. За тухайн одоо шийдвэр гаргаж байгаа шүүх эрх мэдлэлтний хандлага хувийн одоо субъектив үнэлэмжээс хамаардаг учраас ер нь энэ заалтыг бол илүү тодорхой болгож баримтлах энэ үйл ажиллагаанд хүний эрхийг хангахын зүйтэй гэдэг зөвлөмжийг бол удаа дараа хүчирсэн. За мөн одоо Монгол улсад ажиллаж байгаа за олон улсын хүний эрхийн байгууллагууд за олон улсын одоо хүний эрхийн мэрэгчлүүд бол яхаггүй энэ сэжигтний барьцлах үйл ажиллагаанд ер нь бас тодорхой асуудал байна гэдгийг бол хэлж ирсэн байгаа. Тийм учраас бид нар бол энэ эрүүгийн процессын үйл дэх энэ заалтуудыг бол оруулахын зүйтэй. За тэгээ ер нь бол одоо түрүүн сайдын ихтгэл болон одоо манай гişüд үгэнд дурдахцсан. Яг энэ сэжигтний барьцлах үйл ажиллагаанд бол бараг одоо 90% нь ерөөсө шүүхин шөөрлөхгүй барьжсан байдаг. За тэгээд энэ одоо процесс бол яг хүний эрхийг хилмигд хүний эрхийг одоо зөрчих. За тухайн одоо сэжигтэн болон ялагдагчийг удаан хугацаанд одоо хорих цагдах ийм процессыг давтагдаж ирсэн. За ер нь одоо шүүхийн шатанда бол шүүх хурал удаа дараа хойшилдог. За тэр хэмжээгээр одоо нөгөө сэжигтэн маань тэнд эрхээ одоо асуусан байдлаар маш одоо удаан хугацаа алдаж ирсэн. За тийм учраас бид нар бол ер нь одоо хүний эрх бол хаан шал хамгаалагдах ёстой. Хэдийгээр одоо сэжигтний ялагдагч байна уу тухайн хүнд бол олон улсын болон манай үндсэн хууль эрх зүгээр олгогдсон хүний эрхийг хамгаалахын зарчмууд үүсэх ёстой. Тийм учраас бид нар энэ хуулийг бол концепцөд дэмжиж за тэгэд хүний эрхийг одоо бүх шатанда ялангуяа одоо процессын шатанд буюу хэрэг хянан шийдвэрлэх мөрдөн байцаа шатанда хамгаалах гэсэн энэ одоо сайдын байр суурь бол үнэхээр одоо чухал алхам болж байна. За тэгэхээр энэхүү сайд бол хүний эрхийн дэд хорооны дарга байсан хүний хувьд за хүний эрхийн мэдрэмжтэй хуулиудыг батлна гэдэг бас түрүү хэлсэн. За ер нь Монгол бас ардчилсан улсын хувьд бүх хууль тогтоомж бүх одоо үйл ажиллагаанд хүний эрхийг хангах за энэ асуудлыг бол одоо байгаа процессын зарим одоо алдаатай гэдэг юм. За эсвэл цаг хугацааны хувьд хоцрогдсон байгаа энэ хуулиудыг бид шинжлэх шаардлагатай. За түрүүн дурдсан за Монгол Ардын нам бол 2021 онд Монголд үйлчилж байгаа бүх хуйлуудад хүний эрхийн анализ хийж тодорхой одоо хуйлуудад шинжлэх одоо зөвлөмжүүдийг өгсөн байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр хууль сан дээр ажлынсаа гарсан ажиллах гэж байгаа нь үнэхээр сайшаалтай байна. Тэгэхээр бидний хуулийг бол дэмжиж байна.